Сайн уу залуусаа. За Super Meat Boy тоглоомыг нэг 5-10 минут тоглож хамтдаа өгжилтдгөө. За. Ааш. Яй. Fuck. Яй. La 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 la. La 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 la. La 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 la. Yeah. Yeah. Чат яаж гарах юм бэ? Ингээд. Ингээд. Яй! Зүгөө. Fuck. La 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 la. Тэмээ. За. Гэт. Е. Fuck. Тэмээ. А? La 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 Do right, left, ash. Right, left, right, left, yo. Nick, ah, in charge to me. Nick, ash. А за та я right left right left right zoom baron dead я апа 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 Опа, опа, опа. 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 А. На. А. Оп. Чаар хитсэн бэ? Яах юм бэ? Ап, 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 ап. Аа. Ап, ап, ап. Ап, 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 ап. Яах юм аа? Юу? Яг тийм ээ.
Бисэр нэг хэсэг яг ингээд доош унсныга дараа юу руу хаашаа унстаа хараагүй тэгээд нэг гарсанч яг нэг хөрөө гарч ирэх юм мэдээд амар төчлөө. Аа за одоо ингэж яагаад нэг мурааж яагаад за одоо энэ араас гэл дараа ап. Аа за нэг иймэрхүү байдлаар ап. Бүтлээ тараа! Yes! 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 Yes!